Ургийн мод хэмээх тоон хэлхээс шүлэг. 9 үед 300 жил ургасан энэ ургийн модод ертөнцийн хатан хөвлөд үн удаан цэцгэлсэн юм. Алтан нар мөнгөн сар хүрэл мчдийг чамд л харуулах гэж ангилхан мөчрөн биеийг чинь нахиалуулж ирсэн юм. 512 мөчөртэй энэ авраг модны орой одоо таашгүй өндөр тэнгэрийн цэцэрлэг цэцгэлж байдаг юм. Өндөр өвөг эмэгч нь болох 256 зэсэн мөчөр өдгөө Деважингийн төгөлд мөнх навцсан салхилуулж байдаг юм. Гард начингийн өвөг шуу салаа бүр дээр нь суугаад гал улаахан жимснүүдийг нь цацруулан тоншиж байдаг юм. Холвоо өвөг эмэгч нь болох 128 гуйлан мөчөр хойд насны ойд ангайхан үрийг бүүвэлж байдаг юм аа. Хан гардын өвөг лун шуу далавчаан сэвэд хам боргоцойг нь унгалгүй эрхлүүлж байдаг юм. Хулан өвөг эмэгч нь болох 64 оюун мөчөр хурмс тэнгэрийн хаалгыг сахин инх навцсан бодруулж байдаг юм. Арсан заануудын өвөг сүнсэн биетнүүд найс цааш холхон агаар гэрэлтсэн биесээрэн шөргөөж байдаг юм. Элэн өвөг эмэгч нь болох 32 номин мөчөр идүүгээ шамблын цэцэрлэг цувдан бороонд гэрэлтэж байдаг юм. Үлэг гөрүүлүүдийн өвөг хийн биетнүүд урагш хойш гүйлдэн үнэр түгээсэн биесээрэн шүргэж байдаг юм. Элэн сулан цөвөг эмэгч нь болох 24 танан мөчөр ингэчин шамблын хүрээлэнд галбирваасан модон салаалаад хувилгаан орчлонд үлдээсэн дөрвөн салаа мөчрөн хугарч унахыг нь чагнаж 100 жилээр хүлээнэ. Ээж аав чинь гих хоёр мөчрийг салаалуулсан. Эмээ өвөө чинь гих дөрвөн салаа буурал мөчрүүд үр ачин гих залуу ногоо мөчр чамайг улам улам үзэсгэлэнтэй ургах чинь уярч байсан жаргаад үлдсэн нас нь уртсаж цэнглийн манлайг идэлнэ. Энэ 512 мөчр хэмээх өндөр өвөг дээдс чинь инг орчлонд чамайг л төрүүлэх гэж 9 минь дамзуухтан эртний болор бороонд хэдэн удаа мөрөн нороовол аймаг зүлт малгайн залаанаас нь хичнээн тусал ус тусаа болоо. Тэр 256 мөчр хэмээх өндөр өвөг дээдс чинь тэргэл хорвоод чамайг л мэдлүүлэх гэж инг тун хаж төрхтөн тэсгэн хүйтэн жаварт хэдэн удаа хацраан хайруулж дараавал тэрбум тэрбум цасан чирхгийн хичнээн толгойг нь бууртуулж лавсаа болоо. Мөнөөх 128 мөчр хэмээх өндөр өвөг дээдс чинь мөнгөн ертөнцид чамайг л эрхлүүлэх гэж хавар намаргүй нүүц суухтан модон тэрэгнийхэн дугуй хэдэн удаа эргэж хичнээн ус налуулаавал морин шоргоол шүргэж хичнээн олныг төвөөгээ бол өнөөхөл 64 мөчр хэмээх өндөр өвөг дээдс чинь өргөн замбуулан чамайг л таруулзуулах гэж өвөл зөнгөө өвлжиж зусахтан өөр хоорондоо хэдэн удаа шивнэлдэж хичнээн зул чимхээвэл өчнөн арслан чимээг нь чагнаж авдрынхаа нүрэнд хулмайгаа болоо. 32 16 8 мөчр хэмээх өндөр өвөг дээдс чинь 300 жилийн өдөр шөнөөс өнөөдрөлтөл чамайг авчрах гэж гуниг үерийн орчлон зүрхнүүд нь хэдэн удаа цохилж хичнээн жил гэрэлтэй бол гутал амьсан илээж хэдэн удаа гүйж хичнээн жил алхаа болдоо. Элэн суланц элэн хулан өндөр өвөг эмгийн үргэлжлэл үр минь ээ. Энэ тоонуудын нийлбэр бөөм чиний л цусаар гүйж байгаа. Энэ тоонуудын залгамж тавилан чиний л зүсээр гэрэлтэж байгаа. За ингээд эрхэм мөндөгт үзэгч, уншигч, сонсогч та бүхнийг Монголын зохиолчдын хэвлэлээс жил болгон уламжлал болон зохион байгуулагддаг Яруу найргийн Болор цом наадамдаа хүрэлцээрээрэй. Та бүхнийг урьж байна.